Сүмэндээ амьдрах сайхаас. Тэр үед манай энэ сүмийг анх байгуулах үед Нарны гэгэн гэдэг юм хүн байсан. Улаанбаатар нөгөө олон радио юунууд байгаа шүү дээ. Нөгөө FM үү? FM их сонсон. Хамгийн гол FM-с улаан жансан бохон гэж шүлж. Тэгэхээр Баянгийн сумын юмхий болгосон Сайн үзэгчдээ тэгэхээр Баяндуу сумын ерхий боловсролын сургуулийн бас номын сан дотор орж ирлээ. Тэгэхээр сумын сургуулийн номын сан бас ямар хөө байдаг талаар үзэж таагүй сонирхолтой. Энэ одоо гоё номын картны л одоо юу шүүгээ юм шиг байлтай. Хүүхдийн уран зохиол гээд дотроо юм картуудтай. За гадаад уран зохиол, танин мэдхүү Монгол Монголын уран зохиол, за шинэ орчин цагийн номнууд гэх мэтчлээ ингээд энэ одоо шургуулга энэ карт хийдэг энэ шүүгээ бол бас их хуучны сайхан шүүгээ байна аа бас л их хүүхдүүх үгэлс одоо хэдэн 10 жил энэ сургуулийн хүүхдүүдийн одоо үзэх номын картыг одоо байршуулсан тийм. За тэгээд бас энэ Баяндуун сумын хүүхдүүд мэн бас Монгол бичгээ маш сайхан одоо сурдаг гэсэн. Тэгэхээр тийм бас саяхан хүүхдүүд маань Монгол бичгтэй холбогдлоо бас нэг арга хэмжээ зөвхөн байгаасан байна шүү дээ. Да. Ус дээр бол Монголын үндэс юу Монгол бичгүүд үндэсний байрыг бол тэмдэглэж байгаа. За манай сургууль дээр ч гэсэн энэ хүрээнд бол олон ажлыг өрнүүлэн хийж байгаа. За үүний нэг нь бол 7 дугаар анги маань Монгол бичгийг бол англиар сурдаг. Сурдаг болсон байж байгаа. Тэгэхээр энэ Монгол бичгийг одоо Монгол бичгээ сурсны байрыг 2 дахь жилдээ энэ 7 дугаар ангийнхаа хүрээнд бол тэмдэглэж байгаа. Өөрөөр хэлбэл одоо цаан толгойн байр гэсэн болгон одоо тэмдэглэж байгаа. За тэгэхээр өнөөдөр бас хүүхдүүд маань цаан толгойн баяр одоо солийн төв дээр хийх сургалтаа байна шүү дээ. Тэ одоо тэгэхээр баг ангийн хүүхдүүд маань гэсэн байна. Нэгдүгээр ангийн хүүхдүүд маань бүх үсгээ үзэд дуусаад уншиж бичсний баяраа тэмдэглэх гэж байгаа. За тэрнтэй ойлгох. Одоо 10 минутын дараа баг солийн төвдөр арга хэмжээнд болно гэсэн шүү дээ. Бас тэрнтэй давхцуулаад манайх чинь бас нөгөө Монгол бичгээ сурсны баяр бас давхар хийж тийм үү? Давхар хийж байгаа. Зөв. За тэгээд яг үндсэн одоо үсгэлийн баяр болон мөн одоо уламжлалт Монгол бичгийн үсгэлийн баярыг давхар хийждэг юм байна. За их сайхан номын сан байна. Бас их дунд сургуулийн одоо тийм сумын төвийн номын сан гэхэд их гоё зэгцтэй одоо хүүхдэд олгох мэдээлэл сайхан агуулсан олон төрлийн дэлхийн болон Монголын орчин цагийн бас сайхан уран зохиолын болон одоо сурах хичг номнууд бол их байдаг юм байна. За үүгчтэй энэ бас их сонин сайхан одоо зүйлийг бол хан дээр байршуулсан байна. Бараг бүрээд монголчуудын угийн бич гинэ. Алтан уургийн нагац над гэж. За энийг бас тайлбарлаач. Энэ одоо ямар учиртай? За энэ бас сургуулийнхаа 90 жилийн тохиолдуулаад Ахмад төгсөгч Балд орж байгаа. Бол энийг бол сургуультай олдорч үлдсэн байгаа. За энэ угийн бичгийг харахад одоо хин хэний үргүгд вэ? Хин одоо хинтэйгээ хамаатан садан байдаг юм биш үү? Одоо энэ л угийн бичиг гэсэн үг төх гэсэн нүсэл хөвжөл гарал юм. За их гайхалтай сайхан юм аа Монгол миний Монгол жаргалтай их орондо бид хайртай бидний Монгол миний Монгол жаргалтай Их орондо бид хайртай, хайртай. Болдог юм.
нарид хэлтээ. Өмнөд амьдрах сайхан. За үзэгчдээ тэгэхээр манай Доромт аймгийн Баяндун суманд бас 30 хэдэн оны нөгөө эхлэмдүүлэлтээр бас их олон бурай зон олны бас тий төлөөл хүмүүсийг эхлэмдүүлж исэн. Тэр утгаараа бас энэ Баяндун сумынхаа төв талбай дээр бас нэг юм хөшөө болсон юм байна. Тэгээ миний ажид бол өнөөдөр бид бүхэнд орон нутгаа танилцуулж явж байгаа манай байгалийн мөхтмэй байгаль хамгаалагч одоо байцаагийн нэмж дотрын байгаль хамгаалагч ган төмөр ах маань бас бид бүхний дагуулж яваа. Тэгээ та энэ хөшөө хэдэн онд байгуул гэсэн талаар энэ хөшөөний талаар бас танилцуулаач. Энэ хөшөө нь 1937 8 оны үед бол Баяндун сумнаас хилмигдэлд яваад амь нас нь бүрлэгдсэн. Ар ертөнд маш их одоо эд хөрөнгөний хурааж Янз янзын тийм юм болж байгаа. Тэр 1912 онд энэ хилмигчдэд зориулсан хүндгсэн юм хөшөө байгуулад байгаа. За малгааны бас буряд малгай. Тэгээд энэ буряд дээлний ингэр тийм байна. Ийм төгтөгөр юм хөшөөг нь болгож байгаа. Тэгэхээр юу гэж штэ? Яг энэ нөгөө дурсгалын самбар дээр бол тэгж ин тээ. Хилмигчдийн дурсгал зориулж бодонгууд овогт намсрайн намдгийн санаачлагаар үр хүүхдүүд нь бүтээвэ гэж 2012 онд бүтээсэн байна. За тэгээ Баяндун сумаас бол яг энэ 37-аас 39 оны хооронд бол бас их олон хилмигдсэн байна. Одоо яг хилмигдсэн хүмүүсийн нэрсийн жагсаалт ингээ байж тээ хэд орчим хүн байна. За бас л их олон юм аа барыг. Барыг одоо 100 хөрөх шахуу байна шүү дээ. Ийм их хүн хилмигдсэн биш. Хилмигдсэн байдаг. Тэгээд кино онд ирс гарсан байдаг шүү дээ. Баян алах гаргах үнгүй боллоо. Иргэдэй хүн байхгүй болсон. Тэгэл одоо айл гэрийн тэргүү хамгийн боловсралтай, мэдлэгтэй, чадлтай хүмүүс энэ даваа ялчихсан тийм ээ. Тэгээд дараа гэрээс нь маш их эд хөрөнгөний хураадаг. Тэгээд үр хүүхдийн энэ хилмигдэх шиг хүүхдэг шиг. Бас үздэггүй сургууль номд явуулдаггүй. Хасдаг тийм авчдаг тийм үе байсан. Одоо тэгээд цагаат хатаад зарим хүмүүс ч одоо ол саахтдаг хүмүүс байдаг. Тийм бах тийм. За бас их одоо түүх гэдэг бол бас мэдэх ёстой юм зүйл байдаг. Тэгэхээр бас яалч одоо тэр олон 10 жилийн өмнө бол бас ийм гашуун эмгэлтэй үйл явдал бол Монгол орны хаа сайгуул одоо тохиолдож байсан тийм. Тэрний бас нэгэн одоо уул мөр бол энд ч бас Баяндун сум дээр бас маш олон хүмүүс хилмигдсэн байт юм байна. За Монгол Баатарчин сумандаа сайхан амьдрын уриатай нэвтрүүлэг маань Баяндун суманд үргэлжилж байна. За тэгэхээр эрүүл мэндийн төв Баяндун сумын эрүүл мэндийн төвийг бас чиглэн алхаж байна. За өчтөрх юм бол Доромт аймгийн Баян уул суманд Доромт аймгийн нийт эмч сувилагч нар цуглаж бас сувилагч нарын өдөрт зориулсан сайхан арга хэмжээндэр одоо хурал зөвлөгөөнд оролцож байгаа. Тэгэхээр манай Баяндун сумын эрүүл мэндийн төвийн эмч сувилагч нар бас ихэнх нь тэр зөвлөгөөндөө явсан байгаа. За ямар ч эрүүл мэндийн төвөөр оръё. Бас ганц нэг үлдсэн эмч сувилагч нар байвал бас Баяндун сумын эрүүл мэндийн төв хэрхэн яаж ажилладаг талаар бас сонирхъё. За үзэгчдээ Монгол Баатарчин нэвтрүүлэг сумандаа сайхан амьдрын уриалгыг дэвшүүлэн Монгол орныхоо бүх сумаар тойрж байгаа билээ. За ингээд Доромт аймгийн Баяндун суманд хүрэлцэн ирсэн байгаа. Ингээд Баяндун сумын эрүүл мэндийн төвийн бас эмчтэйгээ уулзаад байна. За манай Баяндун одоо сум дээр эрүүл мэндийн үүрсийг танаа хамтлал хэрхэн яаж хүргэж байгаа вэ? Мөн одоо сумынхаа эмнэлгийн үүх түүхээс хуваалцаач тийм ээ. Хэдэн онд байгуулагдсан эмнэлэг вэ? За манай хаалхаар 1932 онд Орос эмчтэй байгуулагдсан. 12 онд болохоор 12 онд 80 жилийнхээ ойг тэмдэглэсэн. За одоо болохоор манайх
3138 хүн амд үйлчилдэг, 10,000 хүн амд тутамд болохоор одоо үйлчилдэг битгэд одоо энэ. А энд болохоор ямар яваа гол ямар өвчл байнэ гэвэл амьсгалын зам. Бөөр мөн хоол боловсруулах хэрэгтэй хүчлэл их байна. За тэгэд одоо битгэд болохоор 26 албан хаагчтай 2 эхэмчтэй 12 дунд мөргөжлөлтөн 12 туслах ажилтан ажилладаг. 11 ортой ажиллаж байгаа. 4 багтай. А бас өвчтөнгүүд маань энэ эмчлэгтэй хэвчэж эмчлүүлэн тий, зарим шаардлагатай хүмүүс маань. А ер нь яг эмнэлгийн маань хүчин чадал ер нь хэр боломж юм бэ? Бас яг хүмүүстэй хурч очиж үйлчлэж чадчих юм уу тий? Ер нь эмчнэрийн маань бас тий одоо хүрэлцээ ямарх байх шүү. Эмчнэрийн хүрэлцээ бол одоохондоо хүрэлцээтэй байгаа. 3 багийн эмчтэй. Одоо болохоор бид нар одоо бол даваа талтай одоо ажиллаж байгаа гол юм бол цэргээн засах эмчилгээ хийдэг, зүрхний бичлэг хийдэг, эхо бичлэг хийнэ. Мөн төрөвчлсэн аргаар амчилдаг. Эрентген бас эрентген лаборатори бас ажиллаж байгаа. Гэн бараг бүхэл юм манай дөрөв ажилддаг. Лаборатори бүхэл их орондоо бит хайртай. Юусын эрднэр баялаг билээ сүм юрэлтэй хүн ардан жаргалтай салчин эчимээ сэтгэл шингэсэн сүм цацал. За үзэгчдээ тэгэхээр Дорнот аймгийн Баян Дун сум дээр бас эрүүл мэндийн төвдөр нэгэн сайхан одоо тасаг нээгдсэн юм байна. Тэгээ бас нээгдэд удаагүй гэж байна. Энэ мэнь юу гэхээр одоо нөхөн сэргээх одоо ийм танхим те одоо бас хөгжлийн бэрхшээлтэй иргэдэд бас өвчлөх ч гэдэг юм уу ийм сайхан танхим нээгдсэн байна. Ингээд та бас өөрийгөө танилцуулахгүй юу те? За, намайг Утган Зая төдөг. Би эрүүл мэндийн төвдөө нөхөн сэргээх төвийн эмчийн хийж байгаа. Одоо энэ жил манай Норн төв хөгжүүлэх сангаас 10 сая төгрөг гаргаад манай тоногт хөрөмж авчихсан. Одоо тоног хөрөмж ажиллаад манай хэвтж байгаа юм өвчтөнгүүд гадуур одоо бүр малчд байдгаа өөр хөөхтүүд хөгжлийн бэрхшээлтэй хүмүүс маань ирж одоо 7-7 хоногор өдөр гаргаж цаг гаргаж бүгд ирж эмчлүүлж байгаа. Эмчлэгээ хийгээд эмчилгээ маань үр дүнтэй явж байгаа. За манайд шалгын аппарат байна. Дээр нь чулуун хас чулуун ор байна. За тэрэн дээр нуруу бүрийн өвчтэй хүмүүс хэвтдэг. За толгойны массаж байна. Хуянгийн массаж, за хөлний массаж, арц бариадлын санал гэсэн танаа төхөөрөмжүүдээр хүмүүстэй үйлчилж ажиллаж байгаа. Тэгэхээр сая Баян Дунгийн эрүүл мэндийн төвлөө орж ирж байхад бас хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн бас орж гарах юм одоо шат бай хийсэн байна л та. Тэгээд би сая түрүүн Баян Дун сумын одоо ерхий боловсролын сургуульд бас очиход бас яг тийм шаттай байсан. Тэгээд би бодоод байна л та. Энэ тиймд маш олон сумдуудаар орж гараад явж байна л та. Яг танаа сумын хувьд хэм бол бас хөгжлийн бэрхшээлтэй иргэдлүүгээ тийм чиглэсэн үйл ажиллагааг нэлээ сайн явуулдаг юм уу да. Тэгээ таныг бас түн сонслоо л да. Бас энэ эмнэлэг дээр ирэхсэн юм те. Хүүхдийн сургуульд бас ерхий боловсролын сургуульд бас эмчээр ажиллаж байсан гэдэг одоо бас сонслоо л да тийм. Тий. Би 2008 оноос хойш 14 хүртэл 6 дахь жилдээ сургуулийнхаа эмчээр ажилласан. Манай эмчээ хөлийн бэрхшээлтэй хүүхдүүдэд бас их хариуцж ажилладаг байсан. Хөлийн бэрхшээлтэй хүүхдүүдийн хэлц холбооны төвлөрийн зохицуулагч бас хийдэг. Тэгээ тэр хүүхдүүдэд эмчлэх өвчтөнг одоо эмчилгээнд явуулах зэрэг бас үйл ажиллагаа явуулдаг. За манай хана хөлийн бэрхшээлтэй хүүхдийн эцгийн холбоо 3 дахь жилдээ ажиллаж байгаа. Тэрнээс хойш бас 3 дахь жилдээ шинэ жилээр хийгээд байгаа. Шинэ жилээр хүүхдүүдэд баярлуулж чинь бас өөрсдөө энэ жил бас концерт тоглуулсан хүүхдүүдэд дуулж бүжгэлээд бас үйл ажиллагаа бас явагдаж эхлээд байна. Дуул нь бүжгэл нь бас тэрнээд бас хөөрхөн үйл ажиллагаа явуулж яг нөхөн сэргээх төв хөгжлийн бэрхшээлтэй хүүхдийн холбоо нь бас байрыг бариад байгаа. Манайх
За тэр байр маань ээ бас орон нутг хөгжүүлэх сангаас сум орон маань дэмжиж 10 сая төгрөгийг гаргаад бас тэрийг бас бариад байж байгаа. Тэр маань одоо ажиллагаанд 11 сарын 25-нд орсон байгаа. Сумын амьдрал сайхан. Үзэгчдээ Баян Дүн сумын ерхий боловсролын сургуулийн хүүхдүүд байна. Яг одоо соёлын төвдөө бас өсвөлийн баяр тий одоо эрдэм сурсан баярынхаа арга хэмжээг тэмдэглэж байна тийм ээ. За ахын дүүгийн нэрийг хэн гэдэг вэ? Их зөөр хэдэн настай? 6 настай. За ямар үсэг болсон? Үсэг болоогүй. А? Ном яасан? Ном болсон юм аа. За тэгээ номныхоо шүлгийг унших нь уншаг байгаа юу? Уншаг байгаа. Одоо унших уу? Уншаад уншина. За уншаарай. Чи ном болсон юм чи номны тухай үгтэй үздэ. Номны тухай үгээ хэлнэ үздэ. За номны тухай үгээ хэлээрэй. Урн нарийн мөрөөр урлаж наач сурагдаг. Яасан бэ? Мартсан уу? Гайгүй. За дахиад санаарай. За. Уран нарийн бирээр урлаж наач сургадаг. Яасан бэ? За сайн байна уу? Нэр нь хин гэдэг? Бүртээ. Бүртээ хэдэн настай? Хэдэн настай ч байгаа? 6 юм уу? 1-р анги уу? Аа. За ямар үсэг болсон? Ээ. Ээ үсэг болсон уу? За ээ үсэг болохоор чи А ээтэй холбогдлоо шүлэг үүсдэг үү яа гэв бэ? За ээ үсгээ уншаарай. Энэ хэм биеийг минь өсгсөн эхийн ачиг мартахгүй эрвэхи ээж эмээгээд ордог эрхийг сурхаар бэрхийг сургаж сургасан ээжийн минь ачиг санагдуулам ээ үсэг би байна. За өөр ямар үсэг болсон? Ямар үсэг болсон? Тэр үсэг болсон. За шүлгээ уншаарай. За. Рил хэрэгтэй ширээний дүрдний чигнээ дурсан ерөн малууда яа үсэг би байна. А өөр ямар үсэг болсон? Ямар үсэг болсон? Өлчөг үсгийн нэг ий үсэг би. За шүлгээ уншаарай. Эрээ бадар хөгийн мөн гэдгээр. Эрээм айч өгөнд эжил өөрөхтэй ордог эжил дэхэр энээч хэхэд бөгчөгдэдэг эндүүрт бүрүү хандуул ээ өзэгдээ хандуулдаг өшөөг өсгээн нэг ий өсэг бий байна. Намайг төмөр хоёгийн эрдэнхүү гэдэг би үү өсэг өссөн. Үй бүтээг чадлалтай үг болгох хувьдстай үнэг үзэг өргөвч гэхэд ордог үндсэн нэгшгийн нэг үүсэг би байна. За өөрөө таньцлаарай. Маш сүгтөгөөгийн наран салан гэдэг би 8 настай. За. Би үүсэг болсон. За. Хагас дүгүй дустай хавргын сар шиг хэлбэртэй хараа солон сайн гэхэд ордог Иесус би байна. За. Мөнх цэлийн мөнх наран зөөлний тэмдэг. Зөөл.
Зөвлөрөлт тусгаарлах үүрэгтэй зөвлөлийн тэмдэгч нь аваа тэмдэглэхгүйч гэсэн хамгаалалттай сурагч нь төслөн шүү. Хатуугийн тэмдэгтэй андуурав, зөвлөлийн тэмдэг би байна. За үзэгчдээ, Монгол Баатарчин сумдаа сайхан амьдрын уриатай Баяндун сум дээр хүрэлцэн ирсэн байгаа. За тэгэхээр би яг одоо Баяндун сумын цагдаагийн хэсэг дээр бас хүрэлцэн ирлээ. Тэгээд бас холбогдох цагдаагийн хүмүүстэй уулзаж ер нь гэмт хэргийн гаралт ерөнхийдөө ямар хөө байгаадлаар бас цаг үеийн мэдээлэл авъя гэж бодож байна. За цагдаагийн хэсэг маань бас сайхан юм шар байшнд байдх юм байна. За үзэгчдээ тэгэхээр Баяндун сумын хэсгийн төлөөлөгчтэй бас уулзаад байна. Тэгэхээр Баяндун сумын хэмжээнд ер нь гэмт хэргийн маань гаралт юу юм хөө байна тий энэ талаар бас цаг үеийн мэдээлэл хүргэж за өдний өдрийн мэд хүргэе. Баяндун сумын хувьд Дорнод аймгийн хамгийн хойдлын сум байгаа. За Баян уул ташаал бүр цагаан уу сэрэглэн сумдууд хилдэг. За урд талаараа бол Малын уулгын гэмт хэрэг бол одоо хацунгу одоо юу гэдэг гарах үү тий сэрэглэн сумд ил залгаа газар Малын уулгын гэмт хэрэг үүлдэгдэг цөөхөн тоогоор. А бус та нөхцөлөдлийн үед ерөнхийдөө тайван хуамынхан 85% өрөөд хүмүүс эзэлдэг. Тэгээд ерөнхийдөө нөхцөлөдлийн үед тайван сайн том сум. Хойдлоор алтны уурхайтай. Зууны цагт бол хүн амын тоо нэг юу гэдэг төр оршин зүгт 5000 орчим хүн амтай болдог. Байнгын шилж төлөв хийж тийм сум байна. Тэгэхээр одоо ингээл бас хүн ам зуны цагт нэмэгдэг гэдэг нь шүү дээ. Тэгэхээр энэ нөгөө нэг алттай холбогдлоо одоо юу гэдэг нь одоо гар аргаарч гэдэг юм уу тийм бас хүмүүс одоо тийм алтмалт одоо олборлох юм байдаг юм уу яа тийм гар аргаар алт олборлох асуудал бол байхгүй. Алтны уурхаа дээр ажилддаг ажилчдын тоо ажилчд ирдэг 13 уурхаа тийм ажилчдын нэг уурхаад нэг доор хайж нэг 30-40 утгаараа байнгын ирж тийм солигдож ирээ солигдож идэг тэр утга гар аргаар алт олборлох асуудал бол өдөө байхгүй. Аа одоо архитын сохтуурах одоо юу гэдэг бид нар ингээл гадуур сумдуудаар явж байхад янз бүрийн шилтгаанаас бол архи хуц юмсус их харагддаг юм байна л да. Тэгэхээр танаас сумын хувьд бас одоо архин донтох тийм үү одоо архитлт юм бас ямар хуваа гоё. За манай сумын хувьд бол архитлт юм нарцсангүй баг гэж хэлж болно. Сумдуудыг бодвол юм нарцсангүй 50 сум да. 50 тийм архитлт гэхдээ юм тэргийн гаралт юм баг. Урд удаанаа бодвол буурж байгаа гэмт хэргийн гаралт. Үнэндээ. Малын уулгын асуудал нэлээд ирдэг да. Өөр асуудал гэмт хэрэг байгаа юм шиг. Зөвхөн үзэгчтэй. Баяндун сумын орон нутгийн судал мэдээгээр бидний хамтлаж очлоо. За энэ нь бол эсвэл түүхүү гүсэн буу юм да. Их дээр үе юм. Тротэл. Барнаш нас тэгэл одоо гэр бүлийн өөр амьсгал байна. Бас л их өөр болж шүү. Нөө энэ чинь хүүхдүүлэл өссөн бүдэн өгчтэй сүгийн аваач өгөөл тээ. Сумын амьдрал сайхан.